За өнөөдөр мелодийн гүр дуулийн 35 дахь дугаар эхлэж байна. За тэгээд за өнөөдөр та мелодийн гүр дуулийг одоо сонсож байна. Одоо бүх хүмүүстэй энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ мелодийн гүр дуул дотор бол ер нь бол хүн өөрийнхөө одоо ухамсар оюун сэтгэлээ хэрхэн одоо амар амгалан байлгах уу тийм ээ, хэрхэн одоо өөрийн сэтгэлээ одоо өөрөө удирдах чадах, тэр өөрийн сэтгэлээ одоо шунал, луур, мохог, ата омгийн хүлээсэнд тэрний одоо яг урсгалд ингээд автагдуулаад тийм ээ, тэрний урсгалд ингээд тэр зэгтэн одоо алдчихгүй хэрхэн яаж өөрийн ухамсартайгаар тийм ээ одоо эрүүл сарвал ухаантайгаар хэрхэн яаж одоо бусдыг инэрч харьсан тэр инэрлэн одоо инэрэл сайхан сэтгэлтэйгээр хэрхэн яаж одоо оршин мөн чанарыг таньж мэдсэн одоо тэр бэлэг оюунлаг төлөв байдалтайгаар хэрхэн яаж ухамсараа өөрөө одоо тийм төвлөрөлтэйгээр төлөв төвшин байлгах вэ? Гэтэл тийм одоо арга ухаануудыг тийм мелод л өөрөө номлоод байгаа тийм. Одоо янз бүрийн одоо шүлэг дуулал болгож ингэж шавнартаа альцсан. За тийм сургалтууд яваа. Тэгээд энэ бол цаад энэ гурд бол энэ гурд дуулын цаад зорилго нь бол одоо юу вэ гэхээр энэ гурд дуулын цаад зорилго нь бол нөөсөнд амтныг нөөсөндөө тэр төгсгэгээр нь түргэх. За зорилго нь бол тийм шүү дээ тийм ээ. Тэр зорилгын төлөө мэл хогт энэ ном энэ гүрд бол айлцсан. А энэ айлцсан гүрд бол одоо мэл хогтын шавнар одоо ингэж сүулт нь одоо усганд буулгаж хойчэж юм одоо хүмүүст ингэж уламжлагдаж ирсэн. Тэр уламжлуулж явуулах тэр нөхцөлийг одоо шавнар нь бүрдүүлсэн байдаг. Энэ одоо за зорилго нь бол ирээдүйд энэ гүрд бүлийг одоо сонсож судлаад мөн одоо тэр оюун санааны гээгэр л тэр аштын амар хамуулсан төрөх хүмүүс мэдээж одоо тэр хүмүүс тусуулна гэсэн санаа сэтгэлээр хийсэн байдаг тийм үү? Тийм болохоор энэ намын зорилго нь одоо тийм учраас өдрөд энэ намыг яг тэр зорилгод нь ашиглаж сурах хэрэгтэй юм аа гэж. Тийм болохоор энэ номоор бол бид нэр одоо өнөөдрийн өнөө маргаашны хоол хувцас нэр алдарч гэдэг юм аа тийм үү? За ажил үсч идэм энэ насны нэг одоо эрүүл сарвал байдал тийм ээ. Оо тийм нэг төлөө энэ номыг одоо зорилгоо болгож ашиглаж болохгүй гэж тийм. Энэ номны гол одоо зорилго нь юу юм гэхээр энэ номны одоо яг энэ ном дотор гарч байгаа утга санаа тэр утга санааны цаана ямар зорилго байна? Амтны өрөөс бол ашигтан амар хамгаалалт төрөх тийм зорилготой юм аа гэж. А тийм болохоор бид нар гэсэн энэ номыг яг тийм сэтгэлээр сонсох хэрэгтэй байна тийм. Тийм сэтгэлээр сонсох хэрэгтэй. А тийм сэтгэл сонсох хэрэгтэй учраас одоо сэтлээ засах хэрэгтэй гэж тийм. Өөрөө одоо зориглох сэтлээ засах хэрэгтэй шүү. За одоо би одоо энэ мелод дөнгөрд үүдийг сонсож байгаа. Би одоо их усан 6 зүйлээ хамаг амтны тусын тулд тийм ээ. Тусын тулд. Тэдгээрийн тусын тулд би өөртөө одоо тэр дотоод оюун санааны одоо тэр энэ нэрнгүй төлөв байдал. Асуртгуунлууд төлөв байдал. Тэр билог оюунлаг байдал. Тэр нэг дотоод оюун санааны юм одоо амьрлангуй төлөвшил тэр байдлыг одоо бий болгоё. Тэхийн тухайд би одоо энэ тэр утга санааг тэр арга замыг үзүүлсэн мелодийн гүр дуулыг одоо сонсож байна гэж та. За тийм сэтгэлээр сонсох хэрэгтэй. А тэгэхгүйгээр бид нар одоо энэ гүр дуулыг одоо зүгээр тэр дотоод оюун бод одоо ямар зориг сэтгэл агуулж сонсоод байгаагаа ч нэг анзаарахгүй. Зүгээр л юу гарч байгаа, яаж байгаа, яаж байгаа гэсэн нэгээр ингэж сонирхоод байна. Тэгээд сонсож явах юм бол биднээсээ сонсож мэдэж авсан мэдлэг мэн яг өөрөө яг юунд чиглэгдээд байна, юунд зориулагдах гэдэг нь тодорхой босч байна тийм үү? Тодорхой босч байна. Яг тэр тухайн үеийн сонсож байгаа тэр сэтэл зөвлөгөөнөөр тодорхой босчраас. Тэгэхээр бид нар өөрөөсөө одоо тухайн үед хийж байгаа үйлдэл болгоно одоо ухамсартай тухайн үед хийж байгаа одоо үйлдэл болгоно зарчимтайгаар нэг зорилго чиглэлд одоо
чиглүүлж чадсан. Тэр зорилго одоо чиглэлд оюун санаагаар ухамсарлаж тэрэндээ одоо ингэж зогсож чадсан тийм одоо төлөв байдлыг өөр ухамсартай бий болох хэрэгтэй юм аа. За тэгээд чадахгүй тэгэл хүний ухамсар ч юм бол тэгээд одоо сонин шүт биднээс бодол санаа гэдэг бол зөнд нь хайчих юм бол ямар нэгэн зүйл рүү чиглүүлэх, ямар нэгэн одоо сэрэмжтэйгээр хянаж цагдаж тийм ээ тодорхой төвшөнд энэ ухамсарыг бид нэ жоохон ухамсартайгаар саруул ухаантайгаар анхаарал төлөвшөлтэйгээр ухамсараа ингэж удирдах байхгүй бол энэ ухамсарыг зүгээр л зөнд нь хайчих юм бол энэ чинь бол одоо зөнгөөрөө явах юм бол улам их хортой гэж байна. Тийм болохоор бид нар аливаа зүйлийг хийх өмнө ялангуяа энэ дээд номыг сонсох үед бол одоо заавал тэр зорилго сэтгэл гэдэг зүйл маш сайн тодорхойлох хэрэгтэй. За тэгээ хамгийн түрүүнд номыг өрөөгч. За өнөөдрийн үе болохоор ягруу гэдэг нь одоо сарлагийн еврейн бүлэг гэсэн. Сарлагийн еврейн бүлэг. За сарлагийн еврейн дотор одоо нэлээд ри төвлөгааны учир багцсан гэдэг бол юм. Сарлагийн евр том болоогүй. Нэлээд өөрө жижиг болоогүй. Одоо яг бид нар одоо жижигхэн талын дотор хүний дүрс бүтнээр багтдаг тийм. Жижигхэн талын дотор. Одоо нэг алгын чинээ жижигхэн тал байлаа гэхэд тэр талын дотор хүний дүрс тэр чигээр одоо багтаж чаддаг шиг үүч тийм. Тийм маягаар ойлгож болно гэж. За тэгээд сарлагийн еврейн бүлгээ гэж. За намууг өрөө багшид мөргөмө. За нэлогд бэр өөрийн одоо төсгөгээр л язгуурт орсон одоо Егозрва Сали охинд охины одоо эрдэм чадлыг одоо бистгалын хүчээр гаргаад тэгээд одоо өөрийн тааллын шиг арчун дав дэрж угтахаар болохгүй тэмэх нь одоо нутгт заларсан гэж. Төр зур Бизэн нутгийн додын хэмээх одоо тосхонд оршин байх үед Рачин давуу дөржиг одоо гүнтэн нутгаас заларч байгааг мөн одоо заларч явах үед дотор сэтгэлд нүчүү хүн жижиг омог сэтгэл одоо төрсөн байгааг өөрийн одоо гигийн гэрлийн зүн бэлгээр танин мэдэж тэгээд одоо Рачин давуу дөржиг ухтгаар заларсан гэж. За эцэг хүүгэн хоёр. За эцэг хүүгэн гэдэг нь шав багшаа хоёр гэсэн үг шүүд. За эцэг хүүгэн хоёр бэр Балхуд нутгийн одоо том тал газар зулган уулцсан богод арачин давуу дэржийн бодолд нь өчтөн. За арачин давуу дэрж одоо шавин шүү дээ. За юу гэж бодсон гэхээр би одоо жагаар руу хоёр удаа явчаад ирлээ гэж. Идөөгөө багшийн одоо зэрлэгийг бүтээхэн тухайд мөн одоо бурхны шашин хийгээд ирээдүйд одоо болон ирээдүйд амьтны тусыг амьтанд одоо их тус болох тэр гайхамшигтай одоо арга утсыг өрн залхын тухайд мөн одоо багшийн таалал өрн залхын тухайд би одоо энэ одоо энэ этгээд рүү ингээд хоёр дахь удаа явлаа. За Мелбогд миний багш Мелбогд бол одоо дотор сэтгэлд нь одоо гайхамшигтай тэр хамаг амьтныг энерж гарсан гайхамшигтай тийм бодийн сайхан сэтгэл өгд. А тэр сэтгэлийн үүднээс би болсон гайхамшигтай өвдөс чадал өөрт нь байдгаас бас яг над шиг бол одоо гүн ухаан болоод гүн ухааны энэ одоо ишлэл гүн ухааны энэ одоо ном сургаалд начиг одоо мэрэгэн биш тул тийм ээ. Тэгээ багшиг одоо ухтаж ирэхтэн би одоо мөргөл хийх юм бол багш зөрүүлээд энэ одоо мөрөх болов уу гэсэн тийм санаа агуулсан байна тийм. За нэг бас одоо өөрийгөө одоо багш бол яг гайхамшигт эрдэмтэй гэж болно. Гэхдээ надад бол одоо багшид байхгүй тийм эрдэм надад байгаад байна. Тийм болохоор надад ч гэсэн багш одоо мөргөх болов гэсэн тийм нэг одоо санаа сэтгэл жоохон омог сэтгэл төрж байна шүү дээ. За тийм сэтгэл агуулад тэгээд одоо бас одоо юу гэхээр Дебува. За Дебува гэдэг энэ этгээгийн одоо том бүтээлч том бяцлагач бүтээлч хүн байсан даа. За тэр хүн одоо Мелогдд зориулж одоо бэлэг болгон өргсөн агар мотор хийсэн нэгэн тайг тэрийг одоо Мелогдд өргсөн гэж.
цонргод одоо та тухайн үед нөт мелог дээр тэрэг өргөссөн мелог л одоо мелог одоо ямар ч тийм тоосон шинжгүй байталтай тийм ээ. А тэр тайг нь аваад тэгэд байжсан гэж. За тэгэхээр чи нэг рацин дав өдрөж дотор сэтгэлд нь бол өөрийн жоохон тоох болов гэж бодсон шүү дээ. Тэгсэн чи мелог одоо ерөөсө тоогоогүй гэсэн. За тэгээ тэр үед нь одоо рацин дав өдрөж сэтгэл нь жоохон тавгуутай царай нь жоохон хөв одоо өөрчлөгдсөн гэж. Одоо өөрчлөгдөд тэгээд одоо мелодод айлтгсан юм тийм. Багшаа гэж тийм. Би өнөө хэдүүг одоо энэтхэгт яваа энэтхэг рүү одоо яваад ирлээ гэж. Энэ хооронд одоо та хаана оршиж байгаа гэж. Таны одоо лагшин одоо амглан тавина сууж байваа гэж тийм. За бидний одоо бусад одоо багшаа бүхэн хаана оршиж яваарэ гэж тийм. За хамт сурч байгаа номын нөхөд минь эдүүг одоо лагшин тунгалаг сайн сурч юм байна айлтгсан. А тийм юм айлтгсан мелодийн таалалт юу гэж бодогдсон бэ гэхээр энэ дав араачин дав гэдэржид тэрсүүдийн нэг муу бодол төрсөн болов уу? Эсвэл төрсөн болов уу гэж. Эсвэл нэг шулмын одоо хүчээр адислэгт ч үе яв. За ямар ч байсан дотор сэтгэлд нэг омог сэтгэлийн барцад гарсан байна. Энийг нэг одоо ямар нэгэн аргаар арилах хэрэгтэй байна хэмээн таалаад. За мелодод одоо гэгэн гэрлийн тэр гайхамшигтай сэтгэлийг иргэшээсэн учраас за одоо зүм бэлэг дотоод сэтгэлийн зүм бэлэг бол одоо асар тийм хэмээн аль төрөвлөө гэж байгаа юм. Бусдын санаа сэтгэлийн мэдэх дараачин давуу дэржин санаа сэтгэлийн мэдчихсэн учраас одоо энэ одоо энэ төв рүү яваад өөр элдв янзын одоо тэрсүүдийн өөр одоо буруу зүрх үзэл санаатай хүмүүстэй нийлээд тэгээд энэ нэг сонин буруу бодолтой болчихоо эсвэл үнэхээр дотор сэтгэлдээ байгаа тэр шунал дуур атаа омгийн тэрнийхээ одоо хүчин давтаад одоо шулмын адислалаар гэдэг чинь тэрийг хэлээд байгаа шүү дээ. Шулмын адислал гэдэг нь дотор сэтгэлийнх нь одоо шунал дуур мохог нь өөрийг нь одоо хүлж аваад баглаад тийм ээ. Тэрнийхээ эрхэнд орчихоо яачих вэ? Ямар ч байсан энэ рацин дав өдөржид нэг одоо омог дээрэнгүй нэг сэтгэл гараад ирлээ гэж тийм. Энэ одоо өөрт маш том барцд болно гэдэг. Одоо мэдээд энийг ямар ч байсан арилгах хэрэгтэй байна хэмээн тал. Тэгээд одоо мелогод одоо